сонирхож орох болсон талаараа бас эхлээд хоёлаа яриагаа эхлэдэг үү. За тэгээ за улс төрийн үйл ажиллагаанд одоо бидний 90 он бидний үед тэр хавсгал хийж байна тийм ээ. Тэр үйл явцад нийгэмд одоо үйл ажиллагаа явагдсан одоо нэг талтай бидний бас тохиолдол тийм ээ. Нэг талтай бас оролцсондоо бас нэг талтай бахархмаар ийм л үйл явдал болсон л доо. Тэр одоо эргээд бодж байхдаа бас янз бүрийн болгодгийг. Зүгээр яагаад бодсон гэхээр би тэр үед бол төв активист байсан, ахмадтай байсан. Нийгмийн сонирхолтой асуудал нь юу гэвэл би өөрөө бас иргэд тайцдаг байсан. Яагаад энэ хүмүүсийг тухайн миний ажилч нь өөрөө бас хууль сахиулах, ёс зүйтэй байх, дээгүүрэнтэй байх гэдэг ойлголт байдаг шүү дээ. Тэгэхээр яагаад энэ хүмүүс ийм байдгийг, яагаад энэ хүмүүс ингэж юундаа байдгийг гэдэг ойлголтууд болсон нь тэр үед бодож ирсэн байна л да. Тэгээд тухайн үеийн нийгмийн асуудал чинь гадаад орчоод явагдаад, перестройк явагдаад тийм ээ. Энэ бүх мэдээллүүд ороод ирэхэд юу гэж ойлгоцсон гэхээр угаасаа энэ улс орн чинь улс төрийн үйл ажиллагаа зөв байж ич, төрийн үйл ажиллагаа зөв байж ич, энэ улс орн чинь зөв явдаг юм байна. Төрийн үйл ажиллагаа зөв болж иж л одоо энэ ард түмний амьдрал, энэ улсын амьдрал хөгжил дэш явдаг юм байна гэдэг ойлголт тэг төрсөн юм бол. Тийм учраас энэ улс төрийн үйл ажиллагаанд хүн болгон хүчин төтгөх хэрэгтэй юм байна гэж ингэж итгэл мэдлэлтэйгээр одоо дэмжиж оролцсон гэдэг нь оролцсон үйл явдал болсон байхгүй. Ерөөсөө ийм зарчим. Та тэгээд оролцоод явж байгаа. Тэгээд за яг тухайд бол ингээд оролцоод явж байсан байна. Тэгээд яг таны хүсэн үлээс нийгэм байж чадсан одоо. Тухайд бол яг нэг ийм нийгэм биднийг угтаж авах гээд байна, ийм болох гээд байна гэж бас нэг хүсэл мөрөөдөлтэй бас нэг тийм байгаа шүү дээ. 20 жилийн одоо эргээд өнөөдөр 25 жилийн харахад бол одоо хүссэн нийгэм гэдэг бол яг тэр үед бодож ирсэн юм бол социализмоос гараад нөгөө нийгэмд орно гэдэг бол өнөөдөр бас үндсэндээ бол яг хатаачлаа гэж ойлгож байгаа. Тэгээ яг нэг л эхлээд бол болж ийг бодож ирсэн. Одоо бол өнөөдрийн байдлаас харахад бол болохоо байжээ. Тэ болохгүй болсон юм байна. Өөрөөр хэлбэл социализм буруу замаар явчлаа гэж ярьдаг шиг өнөөдөр манай арчид бас буруу замаар явчлаа. Тэр л хөтлөгдөж байна даа гэж ингэж харагдаж байгаа юм л да. Тэр манай үзэгчдээс дэлгэрэнгүй бас ярилцлагыг асуулт асуухыг хүсэх юм бол бидний шууд утас 70 тэгтэг 18 58 руу холбогдорой гэд эхнийхэн үзэгчийг авъя. Байна уу? Байна уу? Аа. За, орой өдргөө. За, самина. За, орой. Байна. За. Энэ нэг электронын огцоор нэгээд тэр хин хэмлээ. Жагсан гişүү оюунга энэ хоёр яасан би яаж чимэг орчоо. Хамгаалал идэвхтэй чи маш хурдан огцоор. За. За нэг иймэрхүү зүйлийг л яриад юм л да. Тэгэхээр одоо нэмээгаа ерөнхийлөгчийн огцруулаад ямар ч үр ашиг бол гарахгүй болов гэж бодож байна. Тийм зөв таниулаад. Яг нь хугацаа ойрхон болсон. Одоо л ийм ярих нь бол яг огцруулна гэдэг ярих нь болж юм одоо урд өмнөх алдаа үйл ажиллагааг нь бусад нийгэм таниулахад бас ач холбогдолтой юм уу тийм ээ? Алдаа байгаа бол энэ төр олон зарлууд яриад ч тийм ээ. Тэрийг нийгэм дүгнж цэгнэхэд бас үрдөнтэй үйл ажиллагаа болох байх гэсэн энэ л санаа байгаа гэж бодож байна. Одооны улс төрийн намууд ер нь яг юуг анхааруул зүйтэй юм бол одоо ямар байгаад байна? Одоо ерөнхийдөө нэг 3-4 намны эргэлдэж яригдж байгаа шүү дээ. Улс төрийн байдлыг ингэж ойлгомоор юм байна л да. Бид анх ингээд ойлгохдоо бол социалист нийгэм гэж буруу нэг юм байна тий. Одоо ард нийгэмд орё гэдэг. Ингээд нийгэмд солилоо шүү дээ. За энэ нөөрэ бас нэг социалист коммунист нийгэмч өөрөө онолтой байлаа шүү тийм ээ. Онолтой, зарчимтай. Тэгээд нэг тэрнийхээ дагуу явдаг. Одоо бас яг юу гэвэл нэг дараагуул хүчрхэл тэгээд өөр муу тал байл зөндөө байна. Ойлгомжтой. Ингээд сайхан нийгэмд орох тухай ярьж ирсэн тийм үү. Гэхдээ сайхан нийгэмд орлоо гэж явж байгаа хэрнээ бас өнөөдрийн нийгэм маань ямар зарчмаар юуны төлөө ямар ашигын төлөө явж байгаа юм гэдэг нь үжил санаа, улс төрийн үжил санаа, төрийн өөрийнх нь одоо хараад бодлого ярьж тийм ээ. Ийм юм нэрөөсөө ингээд мэддэхгүй болчиход байгаа шүү дээ. Мэддэхгүй болчиход байгаа. Жишээ нь юу гэдэг юм бол одоо өнөөдөр өндөрдөөс би ингээд хараад бол ерөөсөө улс төр гэдэг нь улсаа удирдах төрийн тухай ойлголт. Тэгэхээр улсаа ямар төр яаж удирдах юм бэ гэвэл төрийн хар хайсны бодлого гэж ярьдаг шүү дээ. Тэр нь юу гэдэг юм бэ гэвэл нэгдүгээрт одоо энэ гадны нутгийн бүтэн байдал. Хоёрдугаарт одоо энэ
Монгол хүнээрээ байх усчих байх хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Одоо цусны цэврээ байх хэрэгтэй. Гуравдугаар хэрэг үндэстэн өөрөө байх юм бол Монгол үндэстэн байх юм бол Монгол соёл нь өөрөө байх хэрэгтэй. Соёл нь бид Монгол хэлээр бүх юм хийдэг, бүх юм мэддэг чаддаг байна шүү дээ. Энэ өөр соёл би ганцхан соёл хэлж байна. Хэлүү соёл. Бусд нь мөн тэгээд дагалдаад байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө үндэстний дархлаа. Тэгэхээр би юу хэлэхээр Монгол үндэстэн Монгол улс өөрөө яаж оршинтогч хөгжих вэ гэдэг асуудал маань өөрөө энэ дээр тогтож тэгээд гадны нөөний техниктэй хөгжлүүд тэснийг орж ийн шүү дээ тийм ээ. Энийгээ бид авч явах хэрэгтэй юм а гэж ингэж харж байгаа. Тэгвэл өнөөдөр бид нар монголчууд яаж байгааг бол энэ байдал маань ерөөхдөө алдагдаад энэ талаар харж үзэж байгаа төр засгийн маань бодлого хаана байна гэж харагдахгүй. Хоёрдугаар энийг боддог улс төрийн нам маань ийм бодлоготой нам ямар нам байгаа гэдэг нь өөрөө тодорхойгүй болчиход байгаа. Жишээ нь аль нам нь ямар үзэл санаатай гэдэг нь одоо нэг либерал үзэл санаа гэж ярьдаг, социал демократ үзэл санаа гэж ярьдаг. Энийг ойлгодог Монголын ард түмэн хаана вэ? Энийг ойлгоод хэрэгжүүлээд яваад ямар нам нь байгаа юм? Гэдэг нь өөрөө тэгээ энэ ойлгомжгүй болохоор энийг ард түмэн өөрөө цензурдаж харж чадахгүй шүү дээ. Юу яаж явах гэж мэдэхгүй. Тэгвэл одоо яаж харагдж байгааг бол энэ чинь ингэж яваад нэг хэсэг хүмүүс л одоо энэ улсын өргөд идэх зардал усуд олд юм байна шүү дээ. Тийм ээ? Гэтэл ийм ойлголт бий болчиход байна л. Тэгэхээр энэ маань юу ямар нэг үдэл санаагүй, ямар нэг одоо тийм нэг чиглэл зарчимгүй те болцоод байгаа л одоо харагдаад байна л. Тэгээ энийг л одоо засах ёстой гэж би ингэж харж байгаа. Засах ёстой. Энийг яаж засах вэ? Улс төрийн намд засна. Улс төрийн ийм үдэл санал улс төрийн намд шинжлэх бий болох хэрэгтэй. Энийг л уусаар авчих хэрэгтэй гэж харж байна л. Улсын шинжилэл нэр арчилсан өнөөгийн байдал нь байдаг болов. Ер нь гэж бодож байна. Мэдээж яг одоо дэлхийд дээр арчил руу шилжээд арчил бол нэг юм гэж яриад байгаа шүү дээ. Арчил гэж чи өөрөө арга шүү дээ. Үдэл санаа арга шүү дээ. Өөрөө арчилсан арга гэдэг шүү дээ. Одоо нийтээрээ олон түмнэрээ гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ аргыг хэрэгжилж бид нэр одоо энэ зөв зам руу хамгийн зөв ахлахмаар явах юм а гэдэг нь бол энэ аргаа зөв болох хэрэгтэй тийм үү? Аргаа хэрэглэхдээ бид зөв үзэл санаагаар явах хэрэгтэй шүү дээ. Арчилсан аргаар өөрийн үзэл санаагаар Монголоо гэсэн үндэс эх орноо гэсэн одоо үндэснээ гэсэн тийм ээ. Энэ үзэл санааг л бид одоо авчих хэрэгтэй. Энийг улс төрийн байгууллагууд бол энэ онолыг л хэрэгжүүлэх ёстой гэж би ингэж хэлэх гээд байна. Тийм. Энэ хаана нүг гэж байна уу? байна. За бүгдсэн байна. За, тоёрын оройн минь хүрье. За оройн хүрье. Тэгээд та телевизийг үзэж байгаа бүх монголчуудаа энэ оройн мэндийг хүргэе. За. За би яг хоолыг яриад яг. Ерөнхийдөө Монголд хариуцлагын тогтолцоо гэдэг юм арчил нэрэнд ор байхгүй болгоцсон. Тэгэхээр одоо хүн болгон хариуцлагатай байхын тулд одоо энэ одгоокууд энэ гадагшаа мөнгө гаргах улсууд шүү дээ. Эднэртэй хариуцлага тооцох хэрэгтэй. Өнөөдөр тэр Монголыг заавал нам бай гэж аврах юм шээ. Монголчууд дор болгоно өөрөөсөө хийж байгаа ажил төрлийг хариуцлагатай хийдэг ийм жишээлүү ард түмэн орчих юм бол заавал нам гэж нам дагсан албан тушаал хоригдсон хэдэн улсуудаас ийм хараад шаардлагатай. Үнэхээр одоо тэр онцлог тийм байгаа заавал нам байхгүй бол болохгүй шүүх гээд байгаа болвол үнэхээр тэр нам гэдэг юм ард түмнэрээ хэрэгцүүлээд ярьж байгаа тийм юмд орвол яаж вэ? Одоо ганцхан зүргүй юм байхгүй зүрхүүдэл гэж байхгүй хүчтэй. Одоо энэ залуучууднаас хэтэрийн хэдэн хөгчөд бошоо өгөөд тул энэ нийгэм сайхан төвөрхөн болох гэдэг Монгол улс гоё болох гэдэг юм. Настайчууднаас хэтэрийн залуучууд юм хийхгүй байна гэдэг ингээд хэдэн биенийгээ хоочлоод энэ дундаас хэдэн улсууд ашиг хонжоо олоод ийм л болчиход байгаа юм л. Тэгэхээр одоо яг тааны яриаг бол их сайхан дэмжиж байна. Монголчууд одоо энэ үнэн үг гэсэн улсуудынхаа үгийг сайн сонсож үзэл бодлоо уралдуулж энэ хариуцлагын тогтолцоо гэдэг юм хүн болгон их баггүй бүгд дагдаг мөрддөг ийм л болчих юм бол Монгол улс хөгжих юм байнамаа. За баярлалаа тань. За ерөнхийдөө ингээд хүмүүс ярианаас харахад ер нь нам гэж баг хэрэг байгаад байгаа юм. Үгүй одоо би юу хэлэх 2 3 нам хийж гараад одоо ард түмний ядрааж нэг ард түмэн хараад байгаа шүү дээ. Тэг яг ийм болчиход байна л да. Тэг би юу хэлэх юм хэрэг улс төрийн нам гэдэг энэ өөрөө
дэлхийн улс орны хөгжсөн улс орны түүх одоо амьдрал практик яаж исэн гэхэд чинь улс төрийн намаар л удирдах ийсэн байгаа. Улс төрийн нам гэдэг нь өөр онцтой зарчимтай байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр би манай намууд чинь бол онолгүй зарчимгүй байна гэдгийг хэлээд байхгүй юу? Тийм. Тийм учраас нам шинжлэх шаардлагатай болсон гэдэг нь энэ. Хэрвээ манай одоо энэ өнөөдөр манай хоёр нам шиг ингээд үзэл санаагүй. Тэ? Одоо байх үзэл санаагүй. Үзэл санаан дээр хариуцлага тооцох чад боломжгүй шүү дээ. Үзэл санаагүй юм чинь. Тэгэхээр одоо миний одоо 25 6 жилийн хугацаанд энэ арчлалтай холбоотойгоор энэ олон юмыг бид ингээд мэдээлүүд аваад хүний үзэл санаа чинь бас ойлголтоор солигдоод явна шүү дээ. Үзэл санаа чинь тийм ээ. Тэгэхээр түрүүнд арчлалыг харах гэж хэлсэн. Тэгээ арчлалын үзэл санаа биш үү? Арга байхгүй. Тэгэхээр би арчлалыг нөө чөлөөтэй бодож байгаа арга шүү дээ. Арчин шүү дээ. Тэгэхээр хамгийн сүүлд би юу гэсэн хэрэг үндэсний үзэл гэдэг юм бол үзэлтэй. Энэ үзэлтэй намтай тэр улсууд бол өдөрдөөсөн тэр улсууд бол хөгжиж юм байна. Тэр улсууд л босд юм байна. Ерөөсөө. Одоо тийм улсууд одоо том хөгжсөн улсуудыг нэлээд үзвэл дандаа л тийм байгаа. Тэр удирж байгаа намууд дандаа үзэлтэй байхгүй. Үндсийн эрх ашгийг дээдл тавьдаг. Үндсийн эрх ашиг дээдл тавих юм бол өнөө хуулийн тогтолцоо хариуцлага бүх юмнууд чинь аяанд ороод ирэх байхгүй. Одоо энэ үндсийн эрх ашигт харш тогтоод гарсан юм уу? Харш одоо бизнес хийсэн юм уу гэдээ явна шүү дээ. Өнөөдөр тийм тогтолцоо байхгүй байхгүй. Тэгэхээр манайх бол Монгол улс бол үндсэн хууль нь өөрөө үндсийн эрх ашиг гэдэг үг байхгүй болж байгаа шүү дээ. Монгол улсын үндсэн хууль нь үндсийн эрх ашиг гэдэг үг байхгүй. Тэгэхээр бидний үндсэн хууль маань өөрөө ямар эрх ашигтай үндсэн хууль вэ гэдгийг өөрөө эргээд бид нар өнөөдөр хамгийн дөрөнд харуулж чадах байхгүй. Бид 90 онд бол яг үндсэндээ бол үндсийн эрх ашиг гэдэг үгээс бол айдаг байсан шүү дээ. Ерөөсөө үндсний тухай юм ярихад л одоо гитлэг санаад ордог байсан учраас бүгдээр тэр тогтоод байсан шүү дээ. Одоо яг энэ бас бол яригцаар одоо үндсийн арчин шинэ ном гэдэг нэг сайхан дарга чинь 2006 онд нам байгуулад баахан үндсний үзэл яриад үндсний онолыг яриад энэ бол одоо ус хөгжих одоо ганц суур дэвсгэн юм аа. Капитализмын амин сүнсний үндсний үзэл дээр байдаг юм аа гэдэг ингээд бүх юм тайлбартаар онолтойгоор гаргаж ирсэн нь өөрөө өнөөдөр бүх хүмүүс үндсний үзэл ярьдаг болж л дээ. Би бол тийж харж байна. За, байна. За, арай мэдрэг. Арай мэд. Одоо энэ хоёр ном бол хэрэг байхгүй. Ман ан хоёр бол өстой хэрэг байхгүй. Монголыг жинхэнэ дуусгах чинь, өгөө хийж чинь, хоосруулж чинь. Ард түмнийг ядууруулж чинь. Энэ арчилсан нэртэл болохоос арчилсан алуурчдын төр залгцсан одоо юу болчлоо шүү дээ. Орон болчлоо шүү дээ манайх. Элбэгдэр жалуурчнаас ахуулаад. Элбэгдэр юу нь юу хийсэн? Энэ туяа гэдэг авгаанаа танаа нэвтрүүлгээр байн холбогдож элбэгдэрч Батүл хоёрыг өмөөж том дуурдаг. Ерөөсөө энэ арчилсан нам энэ ман хоёр инх бол бид нар бол жинхэнэ лөөрчд. Алуурчд, улс төрийн алуурчд тахгүй наач. Эдийн засгийн алуурчд. За баярлаа. Нийгэм хүмүүс бол ийм болчиход байгаа юм тий. Гэхдээ бол энэ юу вэ гэвэл бид бас нэг юм шийдвэр гаргах хэрэгтэй. Одоо тэгээд яг ард түмэн нийтрээ босоод одоо ингэж биш үгүй яг энэ хүн шиг яриад ингэж хүн бол бас байхгүй бодвол тийм хүмүүсээс цөөхөн байл гэж ойлгож болно тий. Гэхдээ ерөнхийдөө нийт хураамж бол буруу гэдгийг бол ерөнхийдөө эргүүлээд байгаа шүү дээ. Тэгээ өнөөдрийн байдлаар бол одоо яаж засах аргыг яриад байгаа болно. Бид тий. Тэгэхээр яаж засах арга нь бол үзэл санаатай улс төрийн үзэл санааг энэ улс төрийн намд төлөвшөж шинжилээд шин тийм үзэл санаатай одоо бид 90 онд одоо шинжил гарна гэдэг чинь тийм зоригтой тэр үед бол шуналтай хүн байгаагүй ижүүн гэсэн хүн байсангүй тийм ээ. Ерөөсө шудраг энэ нийгэм байгуулагдсан хүн байлаа шүү дээ. Яваандаа ингэж явсараад энэ өөрөө буруу тийшээ яваад л өнөө дүр гэсэн арчил болчиход шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ манай арчлалын анх 90 оны удирдагч нар ч гэсэн өөрөө энийг үсээ ойлгож байгаа гэж бодож байна би. Тэг ямар болж байгаа юм. Би тэр хэд одоо дээр нь өнөөдрийн улс төрийн ойлголт юу гэвэл залуучууд гэсэн нэг намд орё. Тэр намд ороход явж байгаа гал мөчөд очие. Тэгээ дарга болъё. Тэгэхээр яг дараагийн нүүд улсын төсвийн мөнгнөөс тийм уу яа тийм ямар нэгэн бизнес хийх юм тийм ээ. Өөрөөр хөдөлгөөр хийхгүй бизнес хийдэг арга руу яваад шүү дээ. Хөдөлгөөр хийхгүй нэр хүнд болдог арга руу яваад шүү дээ. Энэ өөрөө нийгэм буруу яваад байгаа хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бидний иргэн улс бол яг л ийм байгаа. Тэгээ би
хамгийн гол нь би хэлсэн шүү дээ. Улс төр гэдэг бол улсын одоо бидний хүчил төрөгчдөр агаараар ажиллах бүх хүмүүс улс төрөөр амьсгална. Тийм ээ. Тийм учраас энэ улс төрлөө бол бүх хүмүүс анхаарлаа хамт болох ёстой. Бид эрүүл улс төрөөр удирдуулах ёстой. Тийм ээ. Тэгж анхаарал хамт болох идэвхтэй байх ёстой. Гэтэ хүмүүс чинь бол бас ихэд эсрэг гүйцэтгэх дараа нь үлээж өгдөг дараа нь дэмждэг бол юм байна л та. Тэгээ би бол одоо юу гэж хэлж байгааг гэвэл хүмүүс одоо үндсэн эрх гэдэг үгийг сайн ойлгоосаа. Үндсэн эрх шинжлэх үндэсний үзэл гэдэг юм а бид дүрхэндээ байгаа үзэл бидний тийм ээ. Тэр чинь нэг гаднаас ирээд либерал социализм гэх юм байхгүй бидний дүрхэнд байгаа юм байхгүй. Энийгээ бид нар одоо хадгалаад энийгээ сайн өсгөөд энэ маань ерөөсөө бид нар чинь гэр орноос одоо төрийн анхны нэг чинь өөрөх шүү дээ. Үр хөвгтөөс эхлээд бид Монголоо гэсэн хүмүүжлээр хүмүүжүүлдэг. Бид Монголын төлөө улс орны төлөө тийм ээ амьддаг. Бид тэрийг улс төрийн төлөө амьдрна гэдэг нь юу гэвэл бид төрөө засна гэсэн үг байна. Төрийн санд ард түмэн жаргана. Тийм ээ? Чигсэл зүг байгаа тийм ээ? Төрөл зүг болох нь бол төрийн одоо бодлогоор бид эрхчлөөтэй байна. Бид одоо хөлбөрлөн, бид одоо ажил тавина шүү дээ. Төрийн бодлогоор. Тиймээс төрөө яаж засах вэ гэдэг л асуудал. За, байна. Мано. Заалбагдсан байна. Шууд нэвтрүүлгөө. Тийм байна. Би энэ нам гээ яриад энэ нам гэж ярих нь жоохон бойжул яасан юм. Энэ хоёр намд ч одоо ерөөс нам гэж үнэхээр монголчууд аюу дургуулсан шүү дээ. Ерөөс энэ намд итгэхээ байж гсэн. Одоо нам гэж ярихад баг одоо ерөө нэг гэр хүртэл одоо хэд рогтод ингээд хоёр нам гэж болчихсон байсан шүү дээ. Тэгээд ерөөс хамгийн гол энэ нам гэж ярихын оронд энэ дээр төр зэсэг маань ерөөс хамгийн гол нь хариуцлагатай. Ерөөс энэ одоо тэр дээр гараад зургалтаа идээ дуугаад байгаа ерөөсөө тэнд шиг ямар ч тийм хариуцлага байхгүй. Хуулиа чангатгаж айлч нам гэсэн ерөөсөө тэр хуулийг тэр чанга өөрсөндөө тааруулаад гаргаад байгаа гэсэн. Яг чанга үнэхээр энэ ард түмний төлөө нэрээ энэ үнэхээр ирэх төлөө эн чинь ингэж ийж чинь энэний төлөө ингэж гарах хэрэгтэй гэдэг ийм чанга хуулийг гаргаж чадахгүй байна. Дандаа айлч нам гэсэн айл өөрсөнд тааруулаад тэгэл хоорондоо идээ нэг нь идээ дуугаад ингээд за энэ тэглээ идээ уулааг үл худлаа ерөөсөө өөрсдөө тэгэл авахчихдаг. Тэгэхээр ямар ч энэ нам альч нам байгаад ажиллах шүү дээ. Ерөөсөө хууль дээр хариуцлага өндөр байж ижил энэ төрийг өөрчилж явахгүй бол ерөөсөө ямар ч хэрэг байхгүй. Хэд хичнээн мянга тэр одоо сайхан имэрэг тэр одоо шугам юугаар яриач нэмэргүй. Энийг өөрсөндөө тааруулж дээгүүр хууль чангатгах явах хэрэгтэй. Тэгжээж энэ нам гэдэг өөрчлөгдөхгүй энэ бодлоо. Энэ бол альч одоо та удаа яриач нэмэргүй. Том гүрнүүдийн хуулийг хадаад том гүрнүүдийн тэр хариуцлага ямар өндөр байж тэр шийдвэрлийг яаж хатуу оноож тэгжээ тэр усуу чинь хааштай энэ чинь үлгэр дуурал энэ чинь нэр ингэдэг юм байна шүү. Энэ одоо ингэж болохгүй байх шүү гэдгийг ингэж мэдрүүлж энэ ийм хууль гарахгүй та идэл дуугаад хоорондоо яриа тэр идсэн тэр дийдэг гэсэн одоо тэр 49-өөс ингээд идчихсэн хаана тэр хариуцлага тоодож байгаа байхгүй гоо. Хариуцлага тооцоод нэг нь явж хийвэл яг хөөх юм надад тэр ингэслээ тэр одоо тэгээгүй юу гэдэггүй гоо. Ийм л зөөл ард юм шиг энийг айгу яг тэргээр ашиглацсан. Тэр ерөөсөө нөгөө хүний энэ ард бидийнхээ сайхан тэр зөөлөн инэрэнгүй сэтгэлээр тоглосон. За баярлалаа байна. Нэг юм байна шүү дээ. За. Яг энэ өнөөл ярьж үнэн л дээ. Гэхдээ манай өнөөдөр тогтцоо юу гэвэл намыг хариуцлагатай болгож намыг шинжилж ийм болгож ижил төр одоо удирдах орох ийм л тогтцоо авч чаддаг. Тийм учраас шууд нэг л нам сонгогдоод төр төчл төр өдөрж болох гэдэг чинь болохгүй ч гэдэг шүү дээ. Тэгээс намыг хариуцлагатай болгож намыг одоо ямар одоо мөн чанартай байх ёстой юм тий. Одоо энэ сайн улсууд ингэж байж гэж. Энд чинь өөрөө жишээ нь тэр намууд нь мундаг одоо хариуцлагатай учраас тэр төр нь хариуцлагатай ажиллаад байгаа байхгүй. Тийм учраас энэ намын шинжил гэдэг юмыг яриад байгаа учраас энэ л байна. Одоо бас намын шинжил гэснээс бас улс төрийн басны томоохон хүч болох ардчилсан нам шинжилэл дотор явуулах гэдэг бол нэлээд зорж байна шүү дээ. Энийг та юу гэж харж байна? Одоо бас даргын сунгаан явагдаад одоо ер нь бол дуудахгүй өндөрлөг тийшээ хандаад явж байгаа. Тийм энэ 5 хүн нэр дэвшээл даргын сунгаа явж байна л да. За энэ тэр бас 5 шинжлэх гэж байгаа бас нэг оролдлого болоо. Тийм 5 хүн нэр дэвшээд явж байгаа маань өөрөө нийт намын хэлцүүн гэдэг нь маань өөрөө арчил байхгүй. Арчилсан арга нь арчил юм тийм ээ. Энийг арчил хийж болно. Хэнийг сонгох вэ гэдг нь өөрөө гишүүдийн ярих шиг болчиход шүү дээ. Тэгэхээр тэр хэрвээ энэ гишүүдийнх нь одоо улс төрийн боловсрол нь дээшээ болоод за юу. Зөв хүний одоо хариуцлагатай хүний гаргаж ирээд тавьж чадах юм бол энэ арчсан нам нь өөрөө бас
үнээр хариуцлага тооцож чаддаг болоод одоо гişүүдтэй одоо тэр алдаа гаргасан дүндэг гişүүд байгаа шүү тийм ээ. Хариуцлага тооцож чаддаг болоод эхлэх юм бол энэ нам чинь төр барих юм бол мөн төрийн хариуцлага тооцож чадах болохгүй. Ийм юм харагдаж байна. Тэгэхээр зэрэг хэн бол эндээс хамгийн хариуцлагатай яриад байгаа нь Батцаанд л яриад байна л дээ. Батцаанд юу гэвэл нам холгойч гэж болохгүй. Тэ? Холгойч гэж болохгүй. Бид дотроо байгаа идэвэрээ шахна. Би намын даргуул шахна гэдэг шүү дээ. Шинжилэл явуулнаа гэсэн үг тийм. Өөрөөр хэлбэл тэр чинь юу гэвэл тэр одоо энэ хариуцлагагүй байгаа энэ хүмүүсийг чинь хариуцлагатай болгоно. Тийм ээ. Тэр алдаа гаргасан идэж уусан хүмүүс гэдэг юм тэрийг одоо хариуцлага хүлээлгэнэ. Хэрвээ нам дотроо тийм хариуцлага хүлээж чадах юм бол тэр нам төрийг өдөрдөө тэр нам төрийг авч явж чадна гэсэн үг. Ерөөсөө юм. Хэрвээ яг хуучин байдлаар ингээд хариуцлага нам дотроо хариуцлага тооцож чадахгүй тэр механизм нь өөрөө янз байдаг юм л дээ. Тэгээд манай нам чинь болохоор зэрэг ардчилсан Эдберттэй цаана коммунист агуулгатай намууд болчиход шүү дээ хайлал нь. Коммунист агуулгатай. Тийм ээ. Цаана коммунист өөрөөр хэлбэл яадаг бол жишээл хатуу гişүнчил гэдэг ингээд намын батлан өртгүүлж тийм ээ. Тэгээд тэр намнаас гаруул урагчлал ингээд явж идэг шүү дээ. Тэгэхээр чинь жинхэнэ ардчилсан газар яадаг бол өнөөдөр тэр намд өнөөдөр орж болно маргааш ч болно. Жишээ нь одоо одоо хин оюун гэрлэгийн их хурлын гишүүн байсан тэр ярьж идэв шүү дээ. Америкийн эцэг улсад 2 жилд намаа гишүүнээ бүртгэдэг юм аа. Тэр хооронд дараагийн 2 жил бүртгэхэд нөгөө гишүүний чинь 70 хүнч байхгүй болсон байдаг. Тэгээ эргээд 2 жилийн дараа дахиад орж иж болдог. Тэнд ерөөсөө намын гишүүний урагч шарагч гэдэг тийм юу байдгүй. Тийм ойлголт байдгүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэр чинь өөрөө хүн өнөөдөр үзэл бодлороо өнөөдөр үзэл бодлоо чөлөөтэй соох ишин тэндэг байхгүй. Тэгвэл манайх чинь намын гишүүнчлэрээ үзэл бодлоо чөлөөтэй соох эрхийг хаачдаг байхгүй. Нэг батхаагүйгүйтэй тэгэнгүүт чи надад гарч болохгүй шүү. Хэрвээ гараа явах юм бол тэгээ чи урагч. За, манай. Саад мэдсэн таяр дараа минь. Энэ коммунист яриа мэдэргээ. Төлөвлөсөн төргий. За тантай саналыг байна л та. Ер нь үйлчлэний үйлчлэхгүй орон үйлчлэх орж үзэлгүй улс гүрэн орон жижигчвэ томчвэ хомхи тас болдог. Түүхнийг ингэж өгүүлдэг тийм үү? Тэгвэл манайхад чинь өөрсдийнхөө төрийг өөрсдөө байгуулж чадахгүй 1900 оны дундуур орж ирсэн доншор худалдаа чинь хятадын ирлээзүүд хятадуудын хүүхдүүдийг толгой дээр гаргацсан байж шүү дээ. Шулуухан ярьсан дээр шүү дээ. Яг тэгвэл Монголын төд язгуурын монголчууд гарч ирэхгүй байна. Хасхыг дэмжээд хасхын хүүхдүүд гарч идэхгүй чадахгүй байна. Хөөрхөн ойртууд эзэрхтэй ойртууд юунууд болоотууд хөрх юм тэмцээд бас төрөлдраад ажиллаад тэгээ хасхууд нь дэмжихгүй болохоор хасхууд нь гарахгүй болохоор таглаа болчихсон шүү дээ. Тэ? Тэгтээ одоо монголчууд нэг юм ойлгосон болов элэгнийхэнд ахын дүүсдэм ээ. Тэгээ ер нь ингээ Монголын төрд халь цусны улсууд ингээд гарснаас болоод энэ 90 онд бидний олж авсан эрхчлэл тусгаар тогтол ардчил хүний хоол болчиход байгаа байхгүй юу? Энэ хэдэн суугаануудын хоол. Тэгээ манай үндсэн хуулинд энэ гадаадын том хүчрэг орнуудын үндсэн хуулинд тэр улс үндэстний язгуурын ард түмэн нь нэгдүгээр зэрэг. Тэр цагаачлж орж ирсэн тэр доншууруудын хүүхэд болоод 2 дугаар зэрэг. Тэгээ хуучлсан байт юм лээ. Тэгэхэд манайд бол одоо тэр цагаачлалын хүүхдүүд нэг номер язгуурын иргэдүүд нь боол болцсон. Ингэж явж энэ хорвог дуудныг өвд байхгүй. Дэлхийн эзэнт гүрнийг байгуулсан их Чингисхааны үрсад хятад шахааны хүүхдүүд төр өөрсдийгөө удирдуулдаг гэж хаашаа авсан юм байдаг. Одоо нэмэлтгий кадруу нэвлээд байлээ. Тэр мэд сайхны гэдэг чинь Монголын хамгийн нэр сүртэй юу гартаацсан байхгүй юу? Хийгээ бодлого нь хятад. Ямар сандаа нэг хуучин тав юу их сайхныг Бээжин залуугд өргөмжлээд хавд. Тэр чинь хамгийн муухай юм хийсэн юу гэхээр 90 он тэмцэж явсан
Алдсан холбооноос үүссэн алдсан намын тулд ерөнхий сайд болонгуудаа таних чиглэх төхөөрөмж тавиад тэгээд тагнуудын Монголын тагнуул цагдаагийн байгууллагыг судруулаад ингээд капитал авч ирэх барааг тэгжээд ингэсэн хүч татвар авахгүйгээр тэгээд хамгийн хүчрхэн байх ёстой намын даргаар болоод хүчрээ тодруулсан. Тэгээд нэг сайхны би Улаанбаатар онгогт мэдээж гати ирдэж байхгүй юу? За баярлалаа. Монголыг яаж өдрөж явж байна? За баярлалаа. За яг энэ манайхан нэг энэ талын асуудлыг жоохон яг энэ бие биечлэх гэвэл 2 нам 20 хэдэн жил төр барихтаа тийм ээ. Хүмүүс ард түмэнд энэ нийгмийн улс төрийн юм мэдлэг боловсролыг олох хэмжээнд аваагүй байхгүй. Намайг магтаад хоорондоо бие биенгуудад байдаг. Хоорондоо дайс юм шиг байдаг. Энэ нөр ард түмний жинхэнэ ингээд боловсролыг дээшлүүлээгүй. Улс төрийн боловсролыг дээшлүүлээгүй. Энэ байгаа хүмүүс төр барьж байхад ийм л нэг урт хугацааны нэг юм бий болчиход юм л. Уг нь бол эдгээр бол одоо өөрсдөө үзэл санаа юу хийж байгаа, ямар шударгаас тогтоох гэдэг, ямар яах гэж байгаа, энийг бүр одоо ямар онолоор явж байгаа, ямар зарчмаар явж байгаа гэдгийг бүх хүмүүст ойлгуулад, бүх хүмүүс нь мэдээд, тийм ээ. Тэгээд тэр ярьж байгааг тэр зарчмаараа ажиллаа явуулж явах. Одоо социалист нэмжээр тийм л шүү дээ. Коммунистууд яаж өгөх ёстой, бүгд өөлрүүлж ёстой, шудраг байх ёстой гэж явдаг. Энэ ноолыг бүгд итгэжсэн шүү дээ. Яг хэрэг үнэхээр тийм байсан бол манай арчил тийм байсан бидний ийм шудрагс тогтоох ёстой гэж ингээд аль нам ингээд төрийн нэг үзэл санаатай, нэг уур амьсгалтай байх ёстой шүү дээ. Төрийн. Тэгээс хоёр Монгол улс нэг улс учраас, үндэстэй учраас. Тэгэхгүйгээр чи 2 нам чи 2 өөр юм яриад хүмүүсийн хооронд нь хаглаад сүүлдээ тэгээд юу явж байгааг мэддэхээ байгаад ингээ ард түмэн чинь энэ 2 намыг л зүгтэх ус болж шүү дээ. Энээс одоо яаж гарах вэ гэдэг асуудал. Энээс гарах нь одоо нэгдүгээрт бол одоо хамгийн сүүлийн үеийн миний ойлгож ярьж байгаа үндсэн өөрчлөлт оруулж тэр 2 парламенттай болох гэдэг нь хамгийн зөв юм арга юм билээ. Дэлхийн бүх хөгжсөн орнууд 2 парламенттай эсвэл хаад засагтай байсан юм билээ. Тийм ээ. Хаа гэдэг бол одоо өнөөдөр бидний харахад бол хаа гэдэг хүн бол авилга авдаггүй, ард түмний хөдөлгөхгүй, гадны улсын хөдөлгөхгүй хүн л байхгүй. Тэгэхээр чинь хаа гэдэг бол улс орнууд үнэн ч юм байх учраас тэр хаантай улсууд их хөгжсөн байна. Хоёр дахь нь 2 парламенттай улс. 2 парламенттай улс яадаг хийдэг дээд тайфун гэдэг нь маань өөрөө үндсийн эрх шиг хамгаалдаг тийм одоо лордын жижигдэг, одоо ядууртнууд жижигдэг, эсвэл том үндэсний том сэхэтнүүд гэж ярьдаг ийм хүмүүс байдаг юм лээ. Доотх нь одоо энэ нам ярьдаг, хууль ярьдаг хүмүүс байдаг юм л. Тэгэхээр чинь үндэсний эрх шиг бадаж, харж, хамгаалж, тэгж хөгжсөн улсад хөгждөг ийм л улсын ирээдүй байгаа байхгүй. Тэрний хойд ирээдүй өгөөд тэгж явдаг. Энийг бид нар авах хэрэгтэй. Энэ яг манай нийгэмд явсан энэ гадаадд явдаг энэ Харвард төгсдөг элдвийн хүмүүс л энийг мэдчихэл байгаа байхгүй. Мэдж байгаа мөртөө яасан их зэрэг яг энэ дөрөв зориглож ороогүй юм уу? Одоо бодолсон байдаг юм уу? Эсвэл өөрсдийнх нь эрхшигт нь ихэн тавих хэрэгтэй байдаг юм уу? Энэ л алдаа байсан. Гэхдээ зарчмын хувьд бол яг энэ руу орох хэрэгтэй юм шиг байна. Тэгжээж бид нар явах бол өнөөдөр шиг одоо энэ арчсан яг энийг эхлүүлэх нь өнөөдөр бас ингээ арчлалтай байгаагийн ач тусалтай ингээд бидний яриа сууж байгаа бол арчлалтай байгаагийн ач тус. Одоо энэгээр дамжаад энэ арчсан нам одоо шинжилгээгээр ихний хаагтам хийж байна. Энэ ингээд зөв яваад эхлэх юм бол бас нэг хэдэн жилийн дараа нэг 5-10 жилийн дараа бид бас нэг зөв замд орох ирээдүй байгаа гэж харагдаж байгаа. Энэ л бас цаг хугацааны асуудал. Одоо тэгэхээр монголчууд ардын намын ямар ч гэсэн төр өрж байна. Одоо Монголын ирдэг ардын намд одоо энэ 4 жил бол авч явна гэсэн үг шүү дээ. Харин сөрөг хүчин бол дотроо бас нэлээд асуудалтай байж одоо бол нэг намын даргийнхаа сунгааг явуулаад нэг шинжлэх гээд үзээд байгаа юм байна. Энэ талаар та бас нэг цухас дурдаач яг ямар хуу байдлаар шинжлэгдэх бол гэж та бас нэг харж байна. Би бол ингэж л харж байна. За одооний намын дөрвийн төсөлн тэргээд яригдаад явж байгаа нь бол одоо хуучин коммунист дүрм хөврөл билээ л таарах. Зүгээр энэ нэр дэвшиж байгаа 5 хүмүүсийн дотроос зарчим ярьж байгаа гол зарчмын өөрчлөлт хийх гэдэг юм бол би Бацаанд гэж харж байгаа. Бацаанд бол өөр зарчим ярьж илээ. Бид 90 онд социализм үед коммунизмын эсрэг бид ийм арчлалыг ярьдагтай адилхан. Өнөөдөр бид энэ арчсан нам бишээ. Энээс өөр ийм арчсан аргаар тийм ээ ингэж бид нар явах хэрэгтэй. Нэгдүгээр үндэсний эрх шиг
нэгдүгээр бодно. Хүний эрх хэрэгчлөө бий. Тэрний дээр талд үндсийн эрх гэж байгаа шүү гэж ярьж байгаа байхгүй. Бид урд нь тийм ярьж байгааг байхгүй. Ярьж байгааг. Аль нам ярьж байгааг байхгүй. Энэ зарчим бол мөн ийм одоо орчин үеийн боловсролцсон ийм зарчим суудсан бас нэг нийгмийн одоо оног хартсан ийм зэхэтэн залуу ийм боловсролтой залуу гарч шудраг ийм зарчим хүн гарч иж байгаа нь өөрөө бас ийм харагдуулж байгаа. Бас энийг бол манай ялангуяа манай энэ арчлын ахлагч нарын олооч байгаа бүгд дэмжиж байгаа шүү дээ. Бидний санаа яг ийм байсан байхгүй 90 онд. Анх бол ийм нийгмийг яг ийм нийгэм үлдсэн. Тэр бацанд нь ярьж байгаа шинэ нийгэм үлдсэн. Тэр бол энэ гигээтэй асуудлыг гүйцэтгэж ярьж байгаа байхгүй. Энэ нь бидний сэтгэл төрүүлж байгаа. Тэг ийм зарчмаар бид шинэ намаа өөрчлөө, шинэ намын дөрвөн өөрчлөлт батлаад ингээд шинэ голдролд ороо явах юм бол ард түмэс дэмжих байх тийм ээ. Нийгэм зөвшөөрөх байх гэсэн юм ирээдүй харагдаад байгаа юм тийм. Тэрнээс одоо бид бас нэг зовлон цуцууд шүү дээ. Бидний зовлон яг бид ингээд өнгөрнө. Бидний дараагийн ирээдүй үр хөвгт ямар явах хэвтэй. Бидний дараагийн Монгол улс ямар хэвтэй тийм. Ингээ одоо төрмал зөв бол бидний ирээдүй зөв байх байхгүй юу? Яг ахуй төрмөн бүү алдартай, албаны алдартай гэж ингэсэн үг шүү тийм ээ. Төрмал зөв байж ижил бид монголчуудын ирээдүй, монголчуудын эрх чөлөө, монголчуудын аж амьдрал төрөө шалтгаалж бид төрөө зөв байгуулж байж яав. Төрөө зөв байгуулж байж. Тийм учраас төрөө засал асуудал. За, манай. За, байна орой минь түргээ. За, орой минь түргээ. За, тэгэхээр энэ хүн бол олон намын тогтолцоог бол дэмждэг хүн бай. Дэмжиж байна. Гэхдээ намуу чиглэгдэж өөрчлөгдөж ихтэйхэн сайхан болно. Хариуцлагатай бол тэрийн шиг одоо худлаа явуулах байхгүй шүү. Тэгээд 26 жил одоо энэ 2 3 нам л одоо ингэ ээлжлээд байдаг. Юу шинжлэхсэн, юу өөрчлөгдсөн. Одоо юу өөрчлөх юм? Юу хийхгүй шүү. Одоо бол Монгол улс ерөөсөө маш одоо зоригтой тийм алхам одоо энэ төрийн тогтолцоонд өөрчлөх юм цагнуур болсон байдаг шүү. Нэгдэх ч одоо ачсан нам дахин сунгаа одоо дахиад хүмүүс сунгана гэж ийм юм яриа явж байхаар үгүй энэ намууч нэгдэх хэрэгтэй шүү. Манай улс ерөөсөө хоолж дууссан. Ямар ч одоо тийм нэгдсэн бодлого, нэгдсэн одоо тийм нэг ойлголт, нэгдсэн нэг зорилго, нэгдсэн юм цол Монгол улсын байхгүй болсон биш наач. Таад намууд өөрчлөх гоё олон гэж одоо тагшгүй. Тийм юм байна. Ястаа үлгэр тэрэн шиг үлгэр байхгүй. Тэр худлаа. Юу ч өөрчлөхгүй. Одоо ингээд 4 жилээр ээлжлээд ингээд самраад, идэл уугаад дуусгаад, эцэг хариуцлага автомны нуруунд дээр өрөөлөл, автомны дээр одоо халаахтаас бүгдийг гаргуулаад энэ намуудын арга барилны ажиллах нь карванигтэй гэж байна. Тийм учраас олон намын системээр татгалцдаг Монголчууд болсон. Манай Монголд бол хэзээ ч нэг олон намын тоглолтод таарахгүй гэдэг нь одоо бүр батлагдлаа 26 жил. Энэс төлөө бид нар яаж одоо харах хэрэгтэй. Тийм учраас банкын ажиллагаатай парламентд ерөнхийлөгчийн засагтай авахын төлөө одоо энэний төлөө Монгол хүмүүс хүн ярьж одоо бид нар энэний төлөө одоо үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Тэрнээс ч одоо дахиад тэр намыг дэмжиж тэрээс бас мундаг дарахтаа бол дараа 4 жилийн дараа гачаад одоо хачигдaltaй юм болгоно гэдэг. Ийм яг бид нар одоо цаг хугацаагаа алдчихсан шүү дээ. Одоо манай нам яагаад энэ талаар яг дөрөвтэй хурдан аль хийхгүй. Үнэн хуулиар хурдан өөрчлөөд энэ төрийн тогтолцоог яагаад өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Манай нам хийхгүй бол өөр хэн хийх юм? Энэ намчлаг өөр намар хийхгүй гэж. Магадгүй одоо ингэж явсараа тороо сунгад болоод бас одоо өнгөрсөн 4 жил шиг тиймэрхүү судалтай парламент бүрэлдэх юм бол энэ нэг ажил хийхгүй шүү дээ. Энэ одоо хийдэг одоо яг чадaltaй хүчийг гаргах маань маш одоо нэгдмэл юм бодлоготой нэгдсэн цулаан шүү дээ маань нам шиг. Эдгээр нь улсууд энэ төрийн тогтолцоогоо өөрчилж альтерны төрлийн ажил хийх юурахтай юм нам. Ерөөс юу ч хийдгүй нам одоо энийг хийх хэрэгтэй байхгүй. Энийг бид нар дэмжиж явах хэрэгтэй. Энийг харах хэрэгтэй. Энэ л үлдчихэж шүү дээ ерөөсөө. Тэгээс басаа цуглаад нэмэргүй. Тэгээс ямар ч үр дүн гарахгүй. За баярлалаа. Тэгэхээр намын шинжилэлд бол бас зарим үзэгчдэн маань итгэхгүй байх шиг байна л да. Тэгэхээр одоо иргэд бол аль хоёр намын шинжилэлд л итгэж амьдралаа сайхан болгох гэж одоо харахад үлдээд байна уу? Эсвэл одоо яг яах цаг юм бэ? Одоо юм штэ. Бид үндсэн хуультай тийм ээ. Үндсэн хуулинд л одоо энэ олон нам байна гэдэг ингээд заач зөвшөөрсөн бид энэгээр явуулдаг штэ. Хэрвээ бид нар ингээд үндсэн хуулиндаа өөрчлөлийн тухай бид нар одоо яригдж байна тийм үү? Хэрвээ үндсэн хуулиндаа өөрчлөлт хийгээд шинэ яг зүгээр би том байж болох утгаар ярьж байна л да. Үндсэн хуулинд өөрчлөлт хийхдээ ард түмэн нийтээр ингээд намгүй болноо. Үндсэн хуулиндаа намгүйгээр ингээд үндсүүл батлна гэдэг ингээд ард түмэн нийтээр хөдлөх юм бол тийм л бол таарна шүү дээ. Ер нь тийм ээ. Яг гэвэл бид арчилсан улс учраас ард түмний шийдвэр юм шийдэгдэх болох үнэтэй. Тийм ээ. Тийм учраас энэ бидний нэг одоогийн шийдэгдээд байгаа би үндсэн хуулийн хэмжээнд л яриад байна л да.
одоо олон намын байгаа. Хэрэг үндсэн хууль сайн дээр намгүй бол нэг талаар энэ бас зүйж хийж болно тийм ээ. Гэхдээ ерөнхийлөгчийн засаглал гэж яриад байгаа. Ерөнхийд засалтай байсан нам байна шүү дээ. Ер нь бол олон нам байна. Хэрэг үндсэн хуулинд л олон намгүй байна гэдэг юм орохгүй юм бол ер нь олон нам байна гэсэн үг. Ямар нэгэн байдлаар олсон байсан үг. Тэгэхээр одоо бол ерөөсөө энэ хүмүүс ярьж байгаа бол үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг бол хамгийн одоо асуудал болчиход байгаа юм байна л да. Үндсэн хуулийн өөрчлөлт. Тэгээд ч юм олон намтай өөрчлөх юм уу, олон намгүй гэж өөрчлөх юм уу дараагийн асуудал ч тийм. Тийм учраас өнөөдрийн бүх хямрал бол бас нэг талаа үндсэн хуулиас болоод байгаа гэдэг нь үнэн. Тэр үл үнэн. Зүгээр ч ямар хэмжээнд засах вэ гэдгийг бол одоо тухайн үеийн хэлцүүлэг ярилцлага одоо онол тийм эднэтийн яриа бүхэл юм мэдээж тэр бүгдийн мэдээлэлээс аль том мэдээлэл аваад тэгээд ерөнхийдөө шийдэгдэн гэсэн үг шүү дээ. Зүгээр энэ одоо байгаа Монгол ардын нам ингээд дийлэнхээр бүх юм шийдэж болно шүү дээ. Болно. Гэхдээ энэ тэр хүмүүсийн асуудал. Тэрийг би одоо хэлж мэдэхгүй. За тэгэхээр дараагийн үзэгчийг авъя. За ерөнхийдөө бол одоо хамгийн ойрд бол энэ Ардчилсан намын даргын сунгаан Ардчилсан намын дарга хэн болох вэ гэвэл бол дараагийн одоо иргэд энэ Монгол ардын намын төр барьж байгаа сэтгэл дундуур байгаа иргэд бол их хүлээж байгаа л да ер нь л. Манай. Холбогдсон байна. Жиүр хийчихээ. Манай. Холбогдсон байна. Манай ви холбогдчихоо. Холбогдлоо. Наа ви дэ холбогдсон юм уу? Холбогдсон байна. За баярлаа. За. Баярлаа. За баярлаа миний хөөцөө идэрхий яа миний. За амтаа ийм нэвтрүүлэг явуулж байгаад баярлаа миний дүү. Ийм сайхан байна миний дүү. За баярлалаа. Хой. Та нарын одоо ингэ зөв үүдэнд зөв явах хэрэгтэй. Хамгийн гол нь Монгол хүн гэдэг чинь байна шүү дээ. Энэ Монгол байх хэрэгтэй шүү. За ойлголаа. Баярлалаа. Энэ хүний яаж өгнө шүү дээ. Монгол хүн одоо л Ардчилсан намын дарга нь хэн болохоос шалтгаалаад дараагийн улс төрийн сөрөг хүчин ч гэдэг юм уу Монгол ардын намын үйл ажиллагааг эрчимтэй шүүмжилж чадах ч гэдэг юм уу Монгол ардын намын зарим нэг хүмүүсийн ярьж байгаагаар одоо энэ хит их одоо туушиж ялсан шүү дээ тийм ээ. Бүх нэгжил ялсныг бас ажлын бас сайн одоо шалгах хийх сайн сөрөг хүчин байж чадах болов гэсэн хүлээлтийг үүсгэж байгаа. Таны хувьд юу гэж бодож байна? За энэ явдээ сөрөг хүчин эрхэх хүчин гэдэг энэ маргаан дээр л ингээд явагдаад байна тийм ээ. Би бодохдоо бол Ардсан нам ингэж шинжлэхдээ сайжирна гэдэг маань өөрөө сайн дээр хүмүүсийн хүсэж байгаа тэр үндсэн хуулийг өөрчлөгдөх, шударга ёс тогтоох тийм үү? Энэ бүх төрийн үйл ажиллагаа явагдаад Ардсан нам шинжлэгдэж байгаа нь бол шинжлэхдэх нь өөрөө хамгийн чухал үүрэгтэй л бас хэлж байгаа тийм ээ. Яагаад гэвэл нийт одоо сонгогчдын чинь 40 гаруй хувь нь бол Ардсан намын дэмжигчд байж байгаа шүү дээ Монгол улсын. Тэгэхээр тийм учраас эцэндээ бараг 70% Ардсан намын дэмжигчд байгаа учраас энэ бол нөлөөтэй. Тийм учраас Ардсан намын дарга одоо шинжлэхдэх шинэ хүн маш сайн хүн одоо ард түмний хүсэн хүлээж байгаа хүн гарах нь өөрөө хамгийн чухал. Тэгээд дараагийн монголчууд цааш ирээдүйд сайжрахад энэ шинжилгээд бол бас том алхам болно. Тэрс энэ хүн шинжилгээд гараад Монгол бас сайхан болно гэж ярьж байгаа биш. Шууд сайхан болно гэж ойлголт биш. Юу ч алхам болохгүй сайн юм руу явхад маш том алхам болно гэж би ингэж хэлж байгаа. Тэгэхээр үзэгчдээ шууд утас нээлттэйгээ холбоотой сонирхсан зүйлээс асуух боломж байгаа. Ер нь намуудад ёс зүй тогтоох тал дээр юу гэж бодож байна та? Энэ ер нь юу штэ. Хүн мал антиорчд ёс зүйгээр ялгах гэж байна шүү дээ. Тэгэхээр тэр чинь ёс зүйтэй байна гэдэг нь хувь хүний хууч тэр төрийн ёс зүй гэж байгаа байхгүй. Төрийн хууч гэсэн тэр энийг л тогтоох хэрэгтэй. Тэжээтэй наран гэл доктор ярьж байна шүү дээ. Чингис хаан юу ямар гавь явуулсан бэ гэж. Ёс зүйг тогтоосон байна. Тийм учраас энэ ёс зүй гэдэг юмыг л өнөөдөр бид нар бий болгохын тулд энэ төр гэдэг юм чинь одоо байж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бид өөр гэрүүл нэг төр. Тэр хүүхдүүд энэ аавж яах хэрэгтэй бол ёс зүйтэй болох хэрэгтэй шүү дээ. Одоо ёс зүйгүй байна гэдэг маань өөрөө одоо хүн болохлоод ёс зүйгүй хүн өссөн бол тэр хүн том мундаг сайн эдэнтэй мэрэгжилтэн байгаа ч тийм ээ. Одоо сайн хүн болохгүй шүү дээ. Хамгийн сайн хулгайч болох байхгүй юу? Өнөөдөр хамгийн ёс зүйгүй хүн хамгийн мундаг хулгайч байхгүй юу?
Тэгэхээр чинь ёс зүй гэдэг нь унган одоо анханаас хүн болохын хувьд тогтдог ийм хүмүүжил. Энэгээр ийм ёс зүйтэй хүмүүс хамгийн одоо төр гарах нь хамгийн чухал. Хамгийн чухал. Ийм механизм өөрөө бий болох хэрэгтэй байхгүй юу? Одоо энийг тэр гэр бүл судлаач Нан Туя гэдэг доктор байдаг шүү дээ. Тэр хүмүүс аягүй сайн ярьдаг шүү дээ. Гэр бүлийн тухай яриад тэр ёс зүйн тухай, хүүхдийн хүмүүжлийн тухай тэр гэр бүлээс ёс зүй үүснэ. Тэр гэр бүлээс л энэ Монгол улсын иргэн үүсэх байхгүй юу? Төр гэдэг нь өөрөө том төрийн ёс зүй гэж байна. Төрийн ёс зүй. Жишээ нь хамгийн өндөр албан тушаалтай одоо төрийн цагдаач гэдгийг хамгийн тусгай албаны ийм хүмүүсд хамгийн өндөр ёс зүйтэй байх ёстой. Шаардлагуудыг тавих хэрэгтэй. Тэр чинь төрийн албанд байгаа өндөр албанд байгаа хүмүүс тэр зарим эрхүүд нь хасагдах хэрэгтэй шүү дээ. Тэр айхууд гэдэг юм уу, тэр айлаа салдаа явдаг юм уу, тийм эрх байхгүй байх хэрэгтэй. Тэгсэн бол хариуцлага хүлээх хэрэгтэй байхгүй юу? Жирийн ардаас илүү одоо тэр хязгаартай байх хэрэгтэй байхгүй юу? Ийм төрийн дэг соёлыг тогтоосон хүн гэж Чингис хаан ярьдаг шүү дээ. Тийм учраас Монгол төр хүчтэй байсан. Төр ямар хүчтэй вэ? Төр шодрог байхтай хүчтэй байдаг. Шодрог байж хүн эвтэй байдаг. Тэгээ эвтэй байх нь хүчтэй байсан. Тэрээс одоо нэг дүр хэсгийн арчлал гэдэг шиг хоосон хуурамч эвлээд бол одоо тэр бол удлаад жүжиг байна. Одоо өнөөдөр муутга байж ойл эвлээ гэдэг юм. Юу гэвэл шодрог юмд зарчим дээр тогтоод тэрэн дээр шодрол байх хэрэгтэй. Тэгсэн цагт бид одоо цаашаа бол ямар ч нөхцөлд хамтарч ямар ч үйлийг бүтээж болно. Ийм л зарчим байна. Байна. Холбогдсон байна. Нэг төрлөخت холбогдсон байна уу? Тийм байна. Нэг төрлөг үү? Тийм байна. За үжил чөлөөтэй юу? За илэрхийлээ. За энэ одоо энэ биднэр ардын нам, ардчилсан нам жижиг намууд бие даагчид одоо хийж бүгдээр ажиллах уу? Цаанаас зохион байгуулалтаа энэ 25 жилийн бүх сонгуулиуд зохион байгуулалтаа явагдаж байгаа юм байна л да. Бид нар бол 70 жил Оросын колон байсан. Одоо 25 жил Оросын хятадын колон болох гол явж байгаа юм байна л да. Наад улсыг өөрт сууж байгаа хүмүүсүүдийг харалтай. Бүгдээ хятад тэрэг досод байгаа үстэй. Хятадууд ялгархгүй болсон байна. Ийм л юм шүү дээ. Яан гэдэг. Байл юу болоод гадсан хахад энэ бүх юм хийсэн байгаа юм шүү наад коммунистууд. За баярлалаа. Одоо ер нь ямар нэгэн байдлаар муу муухай зүйлийг одоо энэ хятадын ирлээ хятадтай холбоол хэдтэй яг хөө энэ ойлголтыг ард түмэнд өгдөг л бас өөрсдийнх нь бас талаараа боож. Ер нь бол энэ хятадын ирлээ ингэж яриад байгаа асуудлыг бол үндэсхийг үзэл гэж ярьдаг. Үндэсхийг үзэл. Одоо жихнэ гитлерийн тавьдаг гэж байхгүй. Тэг үндэсний үзэл гэдэг нь бол одоо Монголоо хөгжүүлэх, Монголоо авчих, улс үндэстний авчих үзэл юм байна. Тэгэхээр чинь бид ер нь бол хүн үзлээл явах хэрэгтэй шүү дээ. Улс төрч үзлээл явах хэрэгтэй. Бид өнөөдөр арчлын 20 хэдэн жилийн хугацаанд ямар нэг үзлийг Монгол улсад төлөвшүүлж чадаагүй. Өөрөө Монгол улс бол тэр чинь монголчуудад хамгийн өндөр үндэсний үзэлтэй хүмүүс байх хэрэгтэй. Бид нар өөрсөндөө хэрэгтэй байх нөхөс ямар гадагшаа ямар нэгэн үндэсний үзэл гаргаж чадахгүй шүү дээ. Бид боломжгүй болчихсохгүй. Тиймээс бид үндэсний үзэлтэй байх тусмаа монголчууд өөрсдөө хамгаална, өөрсдөө хөгжинө, өөрсдийн эрхшийн төлөөлөл байх гэсэн үг. Би бол ингэж боддог. Тий. Тэгээсээ гэж боддог. За байна. Холбогдсон байна. Юу байна? Холбогдсон байна. Холбогдсон уу? Тийм байна. Баярлалаа минь хөө. За нэг үзэгч 2 удаа авахгүй уучлаарай. Тэгэхээр олон үзэгч байгаа учраас нэг үзэгч 2 3 удаа залгаад бас холбогдох боломж өсөв. Таны хүссэн хүлээсэн одоо тэр 90 онд тэмцэж явсан тэр арчлал нийгэм бол одоо бол ингээ хэрэгжээд явахгүй талтай байна. Бас нэг хүсүүлээс арчил биш байна. Түүнийг үргэлжлүүлэхийн төлөө явж байгаа бас Бацаанд нэр дэвшиж яг байж болох дараагийн арчилсан намын дарга гэж бас нэг харж байгаа юм байна тийм ээ. Тий. Одоо юун чинь бас 90 он чинь Бацаандаас залуучууд гарч ижсэн шүү дээ. Тийм баг тийм ээ. Залуучууд гарсан. Тэр үед бол дааж улс төрийн боловсрол хаа аюу муу байж. Дэндүү муу байсан байна. Тийм учраас тэрний дэргэд өнөөдөр бол одоо эдгээр бол эрдэмтэд байна шүү дээ. Бацаанд боловсролцсон, гадаад боловсролцсон би энийг харж байна. Хамгийн гол нь эдгээр ийм шудраг тэр миний яриад байгаа тэр зарчмыг яриад байгаа нь өөрөө одоо дэмжигдээд шүү дээ би бол тийм ээ. Одоо
Дааган бол ч гэсэн 90 онд үндэсний дэвшлийн нам гэж байгуулад Монгол үндэсний тухай юм ярьж исэн шүү дээ. Тэ. Тэр хүмүүс тухайн үед бол бид тэрийг үндэсний үзэл гэж ярьж байгаагүй. Тэр тухай онолыг бас дэлгэрүүлж чадаагүй. Тэгээ нөт либерал гэдэг нэг барууны юм руугаа орчлоо л. Одоо л бид нэр тэр лугаа биш. Тэгэхээр өөрийгөө гэсэн тал руугаа явах нь зөв болчиход байгаа. Тиймээс одоо засагтаад л явах хэрэгтэй. Засагтсан ийм сэхэтнүүд олон төрөөс гэж би бас залуучууд гараас гэж би бодож байна л дээ. Тий. За, байна. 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 За, холбогдсон байна. Арай нүтгий. За, өндөрлөе. Одоо бид тэр стагийн юм ярьж байна. Гэхдээ үндэсэр бүсүүдээр тэр яриад хэрэг байх хаа. Эдгээс нь бол Монгол 2 3 байна. Монгол бол ямар ч болсон хэлээд байдаг шүү дээ. Тэгэхээр чи тэр энэ хэлээд ингэж ах хэрэг байхгүй. Тэгэхээр эдгээс хүн тэр хүний одоо зориуд дараадан гэж байж байгаа. Тэ. Тэгээд тэрс ядгаа нэг 50 гэдэг нөхөр байгаа бас хэд хэдэн байгаа. Эдэн шиг үнцэрүүдээс Монголоо юу төсөнө. Тэ. Хайтар Монголын тэгээд хэрэг юу байгаа. Тэгвэл чи юм чамто чи махаар дөрөв гэдэг ингэж хэрэг байхгүй шүү дээ. Тэ. Тэгээд Монгол Оросын хэлээсүүд байна. Монгол Японы хэлээсүүд, Монгол Солонгосын хэлээсүүд байна. Монгол Японы хэлээсүүд. Одоо яах юм? Эдгээр энэс одоо хүн бичлэг авах юм уу яах юм? Эдгээр тийм хөлмөхөй баяр харилцаатай ясаа сайн энэ хүний хэлдгүүр яг зөв. Үнцэр хөдөлгөөд гихтэр нөмөхөй үнцний ухаа баяр үзүүлдэг. Энэ үнцэн болохгүй. Бараг сүнөх. Нөгөө энэ үнцэн болж юм гэсэн. Ийм их юм. Ийм ашаас үнцрүүд болтоосоо яриад байлтан дээр. Энэ эдгээр яриад монголчууд тархийг эргүүлээ гэдэг балт өгч байна. Энэ нэг юм байна. Тэгээ зөвхөн зүндээ цаасаа бий. За баярлалаа. Тэгээ сая ярьж байна шүү дээ. Тэгээ сая ярьдаг чи үндэсний үзэл ярьж болохгүй. Үндэсний үзэл үндэсний үзэл хоёроо ялгах хэрэгтэй. Энийг одоо их үндэсний улс төрийн намуул энэ тимийг л одоо ярьж тайлбарлаж явах хэрэгтэй шүү дээ. Тиймээс эдгээр энэ ялгаж тайлбарлах учраас нөгөөдөл нь бодлоод үндэсний үзэл яриад ирэхээр зэрэг харуу тэр болохгүй. Энэ үндэсний нөхөр байна гэдэг ингээд нөгөө жинхэнэ дөрөвхөнд нь байгаа Монголоо гэсэн үзлийн дараад байгаа байхгүй. Энэ хоёрыг ялгах хэрэгтэй байхгүй. Тэг жоохон хүн буруу дүр ойлгож болно шүү дээ. Үндэснийхээ иргэшгийн тухай асуудлыг бол одоо хүн болгонд ойлгох хэрэгтэй. Сайн тэр нэг эрлизм ярьдаг л өөрөө бас үндэсний үзэл энэ болохгүй. Энэ бол ойлгуулахад тэр хүмүүс ойлгоогүй дээр ярьж байгаа болохоос бас нэг тийм ээ санаатай биш халтаа гэж би хэлэх гээд байна л. Бас тийм бах тийм ээ. Манай. Байна. Холбогдсон байна. Байна. Баяр нь холбогдсон байна. За баярлалаа бинийхөө. За. Та нартаа баяр хүргэе бинийхөө. За. Та нартаа энэ төрөлөд явуулаа та нар. Хой яах. За уучлаарай одоо ерөөхдөө цагт өгч байгаа учраас ингээд нэг өдөрч 2 3 битгий орж ирээд байгаараа гэдгийг бас хэлэх нь зүйтэй хоош өсөө олон үзэгчд холбогдож бас санал бодлоо илэрхийлнэ гэсэн байгаа. Энэ ярьж явах усуд бол маш олон үзэгчд залгаад бол байгаа учраас битгий бас гэж 2 3 орж ирж ирээ. Бусдыг бас хүндлээрээ гэдгийг бас за үндэсний соёл үндэсний эрх ашиг энэ талаар тий энэ үндэстэн орж одоо манайс нэг даг үндэстэн шүү дээ. Олон үндэстэн биш. Тиймээс үндэстэн байхын дархлаа нь үндэсний соёлд байгаа. Соёл. Тэгэхээр зэрэг үндэсний соёл гэдэг нь зөвхөн бидний ярьж байгаа одоо монгол хэлээр соёл шүү дээ. Бид нар одоо энийг хөгжүүлнэ гэж одоо дундуур нь англи орос хэл хожоод тийм ээ ингээд яриад бишээдэж болохгүй тийм. Тэрээр монгол хэлээ сурч хэрэглэж ярих хэрэгтэй. Энэ нь үндэсний дархлаа. Яг энэтэй адилхан бусад одоо ёс заншилч байдаг юм уу, цагаан сарч байдаг юм уу, одоо миний одоо сая ярьж мэддэг үндэсний мөр уралдаанч байдаг юм уу, энэ бүгд бол бас үндэсний соёл байхгүй юу? Соёл. Би одоо өөрөө мөр ярьдаг хүний хувьд бас мөрөнд үндэсний мөр уралдаан дээр яг гэж бодож байгаа. Үндэсний мөр уралдаан бол үндэсний соёл. Гадаадын нэг морин төрөл уралдаан байдаг ч тийм. Тэр чинь өөр мөрөөтэй уралдаан байхгүй юу? Тухайн бас үндэсний соёл байлгүй дээ ш. Тэр чинь казиногийн хуулиар явагддаг. Тэнд ашиг олохын төлөө. Манай мөрөөдөөс ашиг олохын төлөө бас үгүй шүү дээ. Тэр ноцон тийм өндөр байман тийм өндөр шүү. Манай үндэсний мөрөөдөө чинь наадам байхгүй юу? Бүх ард түмнэр наадам тийм. Бүх цэнгдэг. Тийм ээ? Одоо Монгол адуугаараа наадаг, Монгол адуутайгаа холбоотой ийм наадам байхгүй юу? Тэрийг баяждаг. Чинь одоо даага хүүхдэрээ мордуулаад унаад явж явах сайхан, уралдаад иж хүүхдээ хараад баясах сайхан.
Тийм ээ. Төрүүлж айрдах нь өөрөө бас л баяр мөнгө. Гэхдээ бол одоо тэр бол баялаг асуудал байхгүй. Нийлж ирээд төрүүлж ээж ирээд баялдаг. Энэ нь өөрөө ашиг олох, мөнгө олох ийм юм биш байхгүй. Угаасаа соёл нь өөрөө. Үндэсний соёл нь. Одоо дээр үедээ тийм хүн тэгж мөр улдаад баяжаад байгаад дуулаагүй ч дээ. Тийм өндөр байшин л гэдэг ойлголт байгаагүй байхгүй. Тэгэхээр энэ өөрөө соёл, ард түмний соёл байхгүй. Цагаан сарыг өнөөдөр үндэсний соёл тийм ээ. Цагаан сарыг одоо юу гэдгийг хэн нэг том уус тавьж үйл уралдаан болтгүй ч дээ. Энэ шиг юм байхгүй. Зүгээр байгаагаар л гаж баярлдаг байхгүй. Тэр шиг үндэсний морь уралдаан бол тийм л наадан байхгүй. Гэхдээ морины уралдаан гэдэг нь өөрөө хүний сэтгэлийг хөгөөсөн ийм хиймэлийг бадараасан маш одоо монголчууд зөвхөн монголчууд байдаг гэж дээ. Энэ нөр үндэсний дархлаа хэлэх гэж байгаа. Энийг явуулчаад өөрчлөлт одоо тэгээд юу гэдгийг янз бүрийн одоо болж уралдуулдаг ч юм уу эсвэл тэгээд том хүн уралддаг ч юм эсвэл тэгээд ингээд нэг олон мөр одоо энэ хөлтүүд одоо баахан эдэн зуумаар уралдуулаад жижиг хүмүүсд уралдуулдаг ч юм уу энэ асуулт чинь өөрөө соёл биш болж байгаа байхгүй. Одоо уралдаан бол том байшин авах гэдэг шүү дээ. Одоо тэр чигтийн юу бол нэг цол нэг тийм цол авах гэдэг одоо ийм уралдаан шүү дээ. Цол. Тэгээ одоо чинь өөрөө үйж байгаа ч юм уу ихэнх нь үйдгүү хүнээр үйчаад өөрөө нэг соёл байхгүй. Манай. За шууд утасны хэлтэй байна. За ерөнхийдөө нэвтрүүлгийн цаг өндөрлөгт өгч байна. Бидний зочны хамарт маань за тэгэхээр ардчлалын анх тагчдын нэг санжаад орж байгаа хүрэлцэн ирж ярилцж байгаа. Манай. Манай. Холбогдсон байна. За зургатны өрөө намсгараа. Тэгээд миний бодлол нөгөө морин уралдаан бол уламжлалт төсөөсөө алдахгүй. Адилхан бас зөв хүүхдийн эрх зөрчилсөн тал дээр бас анхаарал ингэж хөгжөөд явах хэрэгтэй юм байна гэж боддог. За бас яг хоёр төлөөр хөгж болно. Орчин үеэ дагаад бас эсийн шгшгийг даасан тийм юмыг бас одоо өөрийнхөө бас бааз соёл юм дээр Тано. Тэр бүхнээ зөв сорсон чиглэлийг хэлье гэж бодож байна. За. Энэ эрдэнтийн 49 хууль гэдэг. Тэр 51% нь одоо бас энэ Марта намынхын чинь тэр Оросын Стандарт банкны нийтлэл байсан юм одоо яригдаад шүү дээ. Энэ чинь бол одоо бараг 49% ноцтой юм болоод байгаа юм шүү. 49% нь одоо хувь улсад аваад банкны зээл аваад авсан байна л да. Гэхдээ эдгээр өгөхгүй байж байгаа сүүлдээ төрөөр төлөвлөдөг нэг юм муу зогсол байдаг шүү. Банкуудыг дампууруулаад банкны одоо дампуурлын мөнгө хохирлыг одоо төрөөс харагдуулдаг. Энэ маягаараа ингээд энийг бас ингээд хувь дэшээр авах гэж байгаа бол бас одоо хохирлтэй. Тэгээ одоо ер нь Монголын эдийн засгийн тэнцвэрийг хараад байхад хэсэг мөнгө нь гадаад давшаар зарчихсан. За нэг жоохон хөрөнгө одоо юм гаднаас дамнаа зээлэр ороод ирсэн. Ингээд энэ улсын эдийн засгийн тэнцвэр энэ цаашдаа хөгжиж ирээдүйр нь юу болоод юм мэдэхгүй. Энэ ардын аав бол арай л дэндүү ажилласан байх шүү. Энэ 10-20 жил. За баярлалаа танд. За тэгэхээр нэвтрүүлэг бол өндөрлөж байна. Бидний зочны хамарт маань ардчлалын анх тагчдын нэг санжаад орж байгаа оролцсон байгаа. Тэгээ сүүлийн мөчийг танд үлдээ. Та үзэгчдтэй хандаад, за ардчлал намын дэмжигчтэй хандаад. За энэ ардчлал намын дэмжигчдийн намынхаа даргыг сонгож одоо ардчлал намаа шинжилж, ардчлал намын шинжилгэхийн учир нь төрөө шинжлэх, төрөө одоо энэ олон хүмүүсийн зовлон яриад байгаа бид бүгдээрээ зовоод байгаа олон ч бид бүгдээрээ зовоод байгаа энэ төрөө одоо төвчлөх ийм үйл хэрэгтэл оруулах хувь нэмэр гэж бодох хэрэгтэй. Тэгэхээр энэ хувь нэмэрт оруулахын тулд намын даргаа зөв сонгох зүйтэй. Зүгээр хамгийн зарчим юунд байдгийг бол өндөр ёс суртахуунтай байх хэрэгтэй асуудал. Ерөөсөө тэр ямар нэгэн өндөр албанчлалд очиж байгаа, ямар нэгэн өндөр сонгуульд хүрч байгаа бол хамгийн өндөр ёс суртахуунтай байх хэрэгтэй. Тэрийг л эрхэмлэх хэрэгтэй. Тэр зарчмыг л барьж чадах, тийм шудраг зарчим, тийм ёс суртахуунтай өндөр зарчмыг хэрэгжүүлж чадах тийм хүнийг би бол бацаанд ингэ дэмжиж байгаа гэдгийг би түрүүнд хэлсэн тийм. Тэгээ ийм замаар энэ шалгуурыг ойлгож тэр намынхаа даргаыг сонгоосоо гэж хэлж байна. Ер нь нийгэм ард түмэн зургатж учраас өнөөдөр бид нар төрийн алба олон түмний одоо нэр хүнд хүлээсэн хүмүүсийн бүх үйл ажиллагаа юу гэвэл ёс суртахуун дээр тогтох хэрэгтэй. Хамгийн өндөр хувийн ёс суртахуунтай байж иж бүх хүмүүсийн одоо итгэл найдвар бүх юмыг авч явах хэрэгтэй. Тиймээс энэ дээр одоо бүгд анхаарч энэний төлөө бүгд төр усаа
төгсдхийн төлөө хүмүүр хүчин зүтгэе. Хүмүүр одоо Монгол улсынхаа эрх шийдлийн төлөө, Монгол үндэстний Монгол төрөө мөнх байхын төлөө одоо энэ улс төрийн үйлчлэгт оролцох ёстой шүү гэж би бас ингэж захимаар байна. За баярлалаа үзэгчдээ, өнөөдрийн дугаарыг хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа.